Иргэн отхон туяа таныг урьж байна. Үүний дараа Баттулга, Иргэн Баттулга гэж байгаа бэлдэж байгаа. За сайн байцгаана уу. За олон улсын хүний эрхийн өдрийн баярын мэндийг та бүхэнд хүргье. За Монгол улсад хүний эрхийн баяр болж байгаа боловч Монгол улсад хүний эрхээ эдлээд хүн шиг амьдраа явж байгаа хүмүүс бол үнэхээр маш цөөхөн байгааг та бүхэн мэдж байгаа. Тэгээ одоо миний хэлэх гэж гарч ирсэн зүйл маань за ингээд би сая 10 хоногийн өмнө миний ээж баг харвангаа алдаад ингээ эмнэлэгт очиж хүргэдлээ. Тэгэхэд ингээ Монгол улсын одоо ирээдүйн даатгалд одоо сан мөнгөнд баах хоосолцсон учраас тэр хөгшин настай тэтгэврийн хөгшнийг одоо төлбөртэй эмнэлэгт заавал одоо улсын эмнэлэгтэй мөртлөө төлбөртэй гаднаас бүх юм авч ингэж эмчилж байна. За хоёр дахь эмнэлэг нь Улаанбаатарт авчраа дахиад эмнэлэг хөвтөллөө. Мөн ялгаагүй төлбөртэй дахиад гаднаас бүх юм авч ингээ эмчилүүлж байна. За ингээд эрүүл одоо аюулгүй амьдрах эрх нь бол ингээд байхгүй болсон байна. За өөрийнхөө одоо талаар ярихад би сая нэг Монгол улсын одоо юунаас зам тээврийн яамнаас гаргасан 77 дугаар тогтоол гэдэг нэг тогтоол байсан. Тэн дээр энгийн одоо ард иргэдээс одоо амьдралаа залгуулж яваа жолооч нар болохоор одоо тий 44 тооны машинтай байтал одоо 66 тооноор одоо тээвэр хийнэ. Одоо ийм тээврийн машинтай хүмүүсээс л одоо юугаа аавна бензин шатхуун одоо тээврээ аавна гэснийг эсэргүүцээд одоо зам дээр явж байгаа машины даац хэтрээд манай энэ зам маш их эвдэрж байгаа. Тэгээ энэнийг эсэргүүцээд тэмцэл хийсэн. Тэгтэл энэ тэмцлийг одоо би Монгол улсынхаа иргэдийн одоо иргэдийг өмгөөлж тэмцэл хийснийгаа төлөө би одоо яллагдагчаар татагдаад маш шуурхаад 10 сарын 1-нд энэ тэмцэл болсон. Өнөөдөр одоо 12 сарын 1 сарын 10 хоногийн дотор би яллагдагчаар татагдаад ахаад шүүхтэр очсон. Одоо өнөө маргаашгүй ингээд шүүх хурал болоод би бас ингээд ял авах гээд байж байна. Энэ нь одоо би одоо улсынхаа одоо зам тээврийг хайрласны төлөө ард иргэдийнх эрүүл мэнд тэр зам эвдэрсэн зам дээр явж байгаа машины эвдрэл гэмтэлд орхоос өмнө сэргийлж одоо хийснийхээ тэмцлийнхээ дагуу би одоо ингээд ял авах гээд байж байна. За ингээд энэ үг үзэл бодлоо илэрхийлэх хэрэг ингээд байхгүй байна гэсэн үг тий. За 3 дугаарт нь биднэрт одоо ерөөсөө энэ Улаанбаатар хотод ерөөсөө эрүүл уушигтай хүн одоо баг нэгч байхгүй. Бүгдээрээ одоо мэдж байгаа тий. Монгол улс одоо өөрийнхөө одоо газар нутагт одоо бүгдээрээ хархны амьдралаар амьдарч байна. Одоо энэ хятадаас авчилж байгаа тэр хортой түвшийг өнгөгүй үнэргүй амтгүй тийм хортой түвшинд хэн яаж муужирч өгөх чинь хэн яаж гэр бүлээрээ хамаатан садангаар муужирч өгөх нөө цөмөр үзэх гэсэн ийм туршилтанд ороо явж байгаа юм хархнууд байна. Энэ одоо харх шиг энэ амьдралаасаа салахын тулд одоо бүгдээрээ эвлэлтэн нэгдэж энэ эрүүл аюулгүй амьдрах энэ Монгол улсад энэ сайхан гайхамшигтай энэ Монгол улсад эзэн бос төлцгөөд цөмөр харах шиг амьдарч байгаа одоо үнэхээр одоо татгалзаж те эсэргүүцэж одоо ингээд нэгдэж тэмцмээр байна. Ардчилсан намыг одоо юунд сөрөг хүчний ингээ маш сайн хүчтэй хийж өгөөч. Тэгэх юм бол одоо ингээд Монголын ард түмэн дэмжиж одоо нэгдэхэд маш ойрхон ингээд болцсон байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээ баялагын талууд угаасаа ойлгомжтой бүгдээрээ энэ Монгол улсад одоо те зүүнний үзүүлэлтэд тогтдог будаа одоо ингээд зүүнний үзүүлэлтэд тогтдох мэтэр ийм том хувь зайг авч төлчгөөд өөрснийхөө ингээд бидний өвөг дээдсийг цусаар олж ясаар төвшиж авч үлдсэн энэ баялагийг энэ хитгэн хулгайч энэ гарын 10 хүрээнд багтахаар хитгэн хулгайч яаж хувааж идээд үр удмаараа дахиад бүр нөгөө ач зээгээр ингээ үр удмаараа нэгдээд ингээд хулгай игээд идээд байж хахад бид нэр өөрсдөө тэтгэврийнх нь мөнгөнч эмэнд нь хөрөхгүйгээр ингээд
халаглаад утасны ард ингээд халлаад ингээд байж байгаад нь үнэхээр харамсдаг. Тэгээд ийм болохоор тэгээд одоо нэгдэж нийлж тэмцмээр байна да. Тэгээд хөгшин залуугүй ирэмгүй бүгдээрээ нэгдэж нийлж тэмцээсэ гэж хүсэж байна. За эцэст нь хэлэхэд Монгол улсын сайн сайхны төлөө үгээж үзэл бодлоо илэрхийлсэн одоо тийм Монгол улсад одоо байх суух гадаа олж ядан байж гэр бүлээ аваад Франц руу явсан иргэн га очргээ залуу би одоо өмгөөлөд хамт тэмцдэг байсан их ч байгаа юм. Тэгээд энэ хүүхдийг одоо Францд байж хат нь Монгол улсаас бас ингээд гүтгэж ингээд ян энэ хэрэг тогсоороод Францд ингээд жил 8 сар хориулсан арай гэж Францаас шоронгоос гарч ирээд ахаад байх одоо улсаас болоод Швед улсад очсон байхад нь дахиад Монгол улсын гадаад хэргийн яамнаас нь бага насны хүүхдийг хүчрхийлдэг. Дээрээс нь Telegram гэдэг одоо сошиал ертөнцөөр одоо хүмүүсийг залилсан гэдэг ийм худал одоо гүтгэлгийн шинжтэй энэ бичиг баримт явуулаад одоо Швед улсад бас ингээд хоригдчихсан байж байгаа. Тэгээд одоо ингээд 5 шүүгчтэй болдог шүүх улдаан ингээд хүлээгээд га очрмод бас л ингээд хоригдсон байж байгаа. Одоо Монгол улсад хүн үгээ хэлж үзэж бодлоо илэрхийлсэн чинь Монгол байтугай дэлхийд хаач хамаагүй явахт нь байж аваад хордог ийм л нийгэм тогтолцоог ах トゥ нар мань та нар одоо дараагийн үедээ ингээд үлдээж байна. Бид нар ийм нийгмийг бий л өрөхтэй үлдээхгүй төлөө би ингээд тэмцээд үгээлээд үзэл бодлоо илэрхийлээд амь наанд хамцаан явдаг юм аа. Тэгээ та бүхэн маань ч гэсэн бүгдээрээ ингээд нэгдэж нийлээд тэмцээд өгөөч ээ гэж хүсэж гуйж байна да. За баярлалаа.